За энэ хүү блог тавтай морил энэ хүү блог нь ийм жоохон хэсэг байгаа. За та нар ангид яг яадаг вэ? Тэр тухай харуулцгаая. За ор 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 ор. Тэгээ сорд юм нэг юм. Нэ нэ. За гэрийн даалгавар шалгуулна. За танилцга гараад ир. Өчигдрийн гэрийн үгүй, өнөөдрийн гэрийн даалгавар хайна. Сайн байна бэ? Энэ гэрийн даалгавар хийгээгүй шүү. Гар. Гар. Эсвэл гар. Яв. Гэрийн даалгавар хийхгүй. Яв. Жав. Яв. Жав. Гэрийн даалгавар хийхгүй хүмүүсийг би ерөөсөө явуулч. Багшаа нөгөө өчигдөр би нөгөө амбар давц. Манай ээж нөгөө хөтэ авчихсан байсан байхгүй юу? Тэгээд би гэрийн даалгавар хийж чадахгүй тэгээд өөрөө хийж чадахгүй. Тэгээ яатсан Эсвэл гар яв. Би тийм шалтгаан сонсохгүй. Би тийм хүн би биш. Гар яв. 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 Рекламын үзэг. За одоо нам дээр гараад. Тэрэндээ зурсан уу? Аль зүг шалгуул. Энэ юм уу чиний? Буруу оруулж явж юм уу? Ай нэ. Оо, онц. Онц онц. Онц. Яв, яв, явж болно. Чи гэрийн даалгавар сайн байсан мэн. За яв яв. Баяртай. Тэр танилцсан нааш гараад ир дээ. Гараад ир. Гараад ир гэсэн шүү би чамайг. Яасан багшаа та намайг дутсан уу? Юм билээ. Нааш чи мундаг яасан. Танилцсан. Чи яг одоо гар. Хичээл хийгээгүй чи. Хичээлээ хийгээгүй. Гар. Гар яв. Драт. Багшаа та намайг ядаж үлдээч гооji. Гооji. Бүн. За ингэж бичлэг дуслаа. Энэ хүрээд үзсэн та нарт баярлаа. Бас өөртөө баярлаа. За за, энэ хүү бичлэгийг гоё юм бол лайк дараарай заяа. Баяртай.